Миний хүү чинь гурван хөөрхөн дүүтэй болж байгаа шүү дээ. Мөөгийн ах чинь гурван хүүхэдтэй. Энэ том нь За. Гантаг. Захиур. Оо, нөгөө багынх нь. Аа, энэ байна. Гөлөмөн. Хөөрхөн тий. Энд чинь бараг сахал тавьчвал мөөг юм шүү. Адилхан байгаа биз? Адилхан юм. Ээж нь Мөөгийн ахын чинь хоёр дахь эхнэр болж байгаа шиг байна. За болооч тий. Юу болооч гэж. Ийм хөөрхөн гурван юм чинь нус нулимстай нь холилдуулаад аав нь аваад ирвэл муухай үсттэй. Үгүй, чи ер нь зурагт райж үзэхгүй байна уу? Хоёр эхнэртэй бол угаасаа удахгүй батлагдах чинь. Тийм үү? Заашгүй. Тэгвэл гэрлээ нэмээ хоёртой хамт суучихдаг юм. За галзуур. Жинхэнэ эрчүүд олон ангит киноны үргэлжлэлийг Sky Go, Sky Media-гаас хүлээн авч үзээрэй.